За сайн бацхан уу. Open Education Resources буюу энэ одоо нээлт боловсруулалтын нөөц материалыг маш олон сайтууд дээр буюу платформууд дээр байрлуулж болдог. Эднэрээс би одоо та нарт жишээ болгож одоо файл, текст файл, ном, сэтгүүл, видео одоо бүх төрлийн юм байрлуулж болдог нэг платформыг та бүхэнд танилцуулах гэж байна. Энэ дээр бол та нар одоо хичээлийнхаа материалуудыг тавиад бүх төрлийн одоо их сурвалжаар юунуудаа материалаа байрлуулад буцаад линкээр дээр ашиглаж болох ийм платформ байгаа. За дараагийнхан дээр тавьчих. За энэ нэр нь бол archive.org гэдэг ийм сайт байгаа. Энэ бол дэлхийн нийтээр онлайн номын сайлбараар бүх юмыг хадгалдаг 300 одоо бараг тэр бүм гаруй материал энэ дотор ингээ хадгалагдсан байдаг. За энд бол бас бидний төрөний ярьжсэн Creative Commons license-аар материалуудаа хийж болдог. Хүнд ашиглах одоо бидний нэрийг дурдаад ашиглах, цаашаа одоо арилжааны зорилгоор ашиглах ч юм уу бүх юм лицензүүдийн төрлүүд нь байж идэг. Эндээс та нар өөртөө сонгоод материалаа байршуулж болдог. За. За archive.com-ы эхний нүүр бол юм байгаа. За энэ чи хэрвээ бүртгүүлээгүй хүмүүс бол sign хийх хэрэгтэй. Sign up хийх хэрэгтэй. Энд авчиг дарахаар хэрвээ та бүртгүүлээгүй бол бүртгүүлнэ гэсэн юм гарч ирэх хэвээр. За дараагийнх нь бүртгүүлэх хэсэг гарч ирнэ. Энд чинь өөрсдийнхөө одоо ямар нэг мэйлэр бүртгүүлээд орчин. За мэдээж энэ чи юм байрлуулах гэж байгаа учраас өөрийн гэсэн псевдонимтэй болох хэрэгтэй. Одоо материалуудаа байрлуулах өөрийн гэсэн онлайн нэртэй цааштай хэрэглэх пассвортаа игээд орчин. За. Таны банкны ашигладаг мэйл байх учраас тийшээ одоо нөгөө код нэчин тэрүүгээрээ баталгаажуулаад ингээд одоо та archive.com-ийн банк хэрэглэгч боллоо гэсэн үг. За, дараагийн. За, би энэ чинь бол нөгөө жишээ олгож одоо болдо гэдэг нэрээр түлсэн. Таахан дараалах гад энэ бол ингээд нэр нь ороод ирчихсэн гэсэн. За дараах энэ бол танилцуулах материал. За ингээд энэ өөрсдийнхөө материалыг апплод хийх төвшөд анхаар дараагийн одоо юу тэр ногоон энэ дээр бол дараад өөрсдийнхөө материалыг оруулж болно. За материалыг бол сонгоод оруулж болно эсвэл компьютер дээрээ чирээд ч юм уу те хэд л хэдэн материал оруулж болно. За материал сонглоо. За одоо яг энэ материал сонгосон энэ материалын тайлбарыг тавина. Одоо тайлбар хэсэг байна. За дараагийн хэсэг нь бол энэ төлхөр үгнүүдэд аюул сайн бичиж өгөх хэрэгтэй. Яагад вэ? Хэдэн зуун тэрбум материал байгаа учраас та бүгдийн одоо оруулсан материал дараа нь одоо хайгдаад олоход аюул амархан байх хэрэгтэй. Тийм учраас өөрийнхөө сэдвтэй материалтай холбоотой төлхөр үгнүүдийг хийдл бол хийдээр нь хийж өгөх хэрэгтэй. За энэ чинь бол энэ лайсенсын төрлүүд нь байж байгаа. За жишээ нь одоо хос лицензгүй орхих эсвэл одоо ямарч эрхийн эрхгүйгээр тавьж болж байна. За эсвэл бидний яриад байгаа тэр Creative Commons одоо лайсенсаар тавьж болж байгаа. Энэ дотор нь бол тэр хольж хутаж одоо өөрийнхөө материалыг энэ бага материалтай холиод дундаас нь шин төрлийн одоо материал гаргах зөвшөөрөлтэй. За бидний одоо тавьсан материалыг заавал нэрийн дурджээж ашиглах ч юм уу ингээ гих мэт юм төрлүүд нь бол ингээ байж байгаа. Эндээсээ та нар одоо яг чааштай олон нийтэд тавьж байгаа материалаа хүмүүс яаж хэрэглээсэ гэж өсөж байгаа яг тэрний хадагуу лицензээ сонгож болно. За би бол түрүүн жишээ болоод энэ дотоодын эренбийн шаблон гэдэг юм Excel файл хийж үзүүлсэн. За тэгэхээр энэ бол ингээд орцсон байгаа байдлын болон энэ дээр энэ лицензнүүд нь энд ингээд бүгд харагдаж байгаа бидний ашигласан. За тэгээд доор нь дэр төлхөр үгнүүд нь ороод ирцэн байгаа. За буцаадаа нэг юм харуулъя. За энэ материал бол одоо ингээд энэ нийт одоо өөртөө холбогдтолтой мэдээлүүд энд чэ байж байгаа учраас энэс аягүй сайн харах хэрэгтэй. Өөрөө ч нэр багс тоо. За энэ нөгөө нэг хаана байрлаж байгаа нь бас байж идэг. Community media гэдэг одоо юун дээр учраас энэ орцсон байж байгаа. Тэгэхээр
Эргүүлээд энэ нөгөө хаана байршиж байгаа мэдчихвэл айгүй зүгээр. За. За ингээд бидний нөгөө оруулсан файл медиа community media гэдэг хэсэг дээр ингээд ороод ирсэн байж байгаа байдал хэмж байна. За ингээд дараа нь нэг буцаадаа да. За энэ материалаа бол одоо яг өөрийнх нь нэр дээр ингээд дараад ороход бол материал хуулаад таны дэлсэн дээр бол шууд автомат хэрэглэх бүрэн боломжтой гарч ирж ямар саад байхгүй. Тэгэхээр чааш чааштай бол одоо багш нар оюутнуудаа ч юм уу одоо энэ сурагч нартаа хичээл онлайн юм уу ямар нэг юм дийлгэсэн дээр үзүүлж явах та тэр материалыг шууд энэ их үсрээс линкээр нь харуулах боломжтой гэсэн үг. Аа тэгээд энэ линкийг ашиглаад хүүхдүүд бас оо багш байхгүй тохиолдол ч юм уу те гэрээсээ ч юм уу одоо интернетийн орчинтой бүх газраас ашиглах бүрэн боломжтой болчих гэсэн үг. За энэ бол нөгөө линкээ ашиглах өөртөө материалууд дээр тавихыг аруулсан байна. За эргээд нөгөө материала хэрхэн хайх уу гэдэг бас юу очирж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо энэ бас та төрөө танилцуулсан тэр нөгөө боловсролын нээлттэй боловсрол төвөөс гаргаж байгаа 12 цуврал сэтгүүл байгаа. Энэ сэтгүүлүүдийг жишээ нь энэ archive.org гэдэг энэ платформ дээр байрлуулсан байгаа. Бүгдийн 12 үл энэ онлайн байрлуулсан байгаа. А энийг бол та нар одоо хайх хэсгээс must гэдэг шүтис таслал OEC буюу Open Education Center гэд хайх юм бол яг энэ нэрээр ингэж оруулсан одоо файл archive.org дээр байрлуулсан байгаа. Тэгэхээр энийг одоо задлаад дотор нь нөгөө 12 сэтгүүлүүд маань байж байгаа. Энийг бол та нар цаашдаа бас яг энэ линкээр нь өөртөө хичээл ч юм уу цаашдаа заах юмнууд дээр одоо ашиглах боломжтой гэсэн утгаар нэг тавьж үзүүлж байгаа шүү. За ингээд анхаарал тавьсан баярлалаа.